Арамын төргөө зэгчтэй мэдээ эхлэж байна. Мэдээ бол баримт, бид баримтыг баталгаажуулна. Манай өнөөдрийн мэдээлэл хөтөлбөрөөр хөтлийн цемент шохоо үйлдвэрээ эргээд улсад шилжлээ. Хувьчлах зүйлийн жагсаалт гэдэг юм дотор 15-д нь хөтлийн цемент шохооны үйлдвэр гэж орсон. Тэр заалтыг хүчингү болгох шийдвэр гарч байна. Уул уурхайн бүтээгдэхүүний экспортыг нэмэгдүүлэх боломж хязгаартай байна. Үнэ хотхны нэг байрны давхран хоолой задарч айлууд бохируулсан давтаад байна. Одоосоо манай гэрийн байдлыг очиж харсан мэт дээ, бүр самарцсан. Энэ байдлаараа 2 өдөр явж байгаа байхгүй юу? Хэд чихэрлэг ундааны хэрэглээг бууруулах хуулийн төслийг өргөн барьлаа. Хөтөл цемент шохоо үйлдвэрийн хувьчлалын гэрээг хүчингүй болгож өнөөдөр засгийн газраас шийдвэр гаргалаа. Тухайн цемент үйлдвэрийг өмнө нь 1987 онд байгуулагдах үед Орос улбаны улсын техник бааз дээр суйрлуулан улс ашиглаж байсан. Өдгөө тухайн цемент шохооны үйлдвэрийг улс авснаар цаашид үйлдвэрлэлийн бүтээмж нэмэгдэж дотоодынхоо бүтээгдэхүүний хэрэгцээг бүрэн хангах боломжтой болно гэж үзэж байна. Хөтлийн цемент шохоо үйлдвэрийг 2015 онд улсын хурлын 70 дугаар тогтоол засгийн газрын 330 дугаар тогтоолоор Basement хэмээх компанид хувьчилсан байдаг юм а. Цагаан цаасан дээр бичигдсэн мөргүй бүтээсэн түүхгүй компани тухайн жилд нэрээ хөтөл болгон өөрчилсөн юм. Ингээд компанийн хувьцаа эзэмшигч нар улсын томоох үйлдвэрийг бэлгэлийн гэрээгээр бусдад шилжүүл хүлээж авсан эзэн нь нас барснаар өнөөдөр хүртэл тус компани хариуцах эзэнгүй явж ирсэн гэдгээ. Хөгжлийн банкнаас 2015 онд 61.5 сая доллар компани авсан зээлээ зориултын зарцуулаагүй буюу өмнө нь зээлтэй байсан 3 банкныхаа өрөнд хуваан төлсөн байдаг юм а. Ингээд 2015 оноос хойш өнөөдрийг хүртэл нэг ч төлөлт хийгдээгүй хөтөл компани өрг хөгжлийн банкны хардансанд 301 тэрбум төгрөгт хүрчээ. Тэгвэл өнөөдөр засгийн газраас тогтоол гаргаж хөтлийн цемент шохоо үйлдвэрийг улсад эргүүлэн авч компани өвчлөлийг хүчингүйд тооцож байна. 2011 онд концессийн гэрээ байгуулах үед Basement гэдэг компани гэрээ байгуулсан. 15 оны 10 сарын үед хувьчлагдсны дараа Basement гэдэг ганц хүнтэй компани татан буугдаад хөтөл гэдэг нэр авсан. Хөтөл гэдэг нэрийг 2008 оны үед нэг хүн нэр дээр аваад хадгалчихсан байсан. Тэгээд энэ хувьчилгээ юмны дараа Basement гэдэг компанийн нэрийг өөрчлөөд хөтөл болчихсон. Нэг хүнтэй компани гэж явж яасан. Тэр хувьчлалж авсан сүүлчийн гих хүн нь нас барсан. Нас барсны дараа тэр хөтлийг өв залгамжлагчид нь авахаас татгалцсан. Ингээд өнөөдрийн байдлаар бараг эзэнгүй болчихсон байдалтай ийм компани болж хувирсан. Хуулийн байгууллагын асуудлыг шалгаж байгаа. Хувьчил явуулахад хууль зөрчсөн байна. Хувьчлалын дараа ч гэсэн гэрээний үргээ биелүүлээгүй байна. Хувьчилсан шийдвэрээ хүчингү болгох гэсэн санал ирсэн. Энэ дагуу санал боловсруулад яамдаа санал аваад 2015 онд засгийн газрын тогтоол гарсан. Тэр хувьчлах зүйлийн жагсаалт гэдэг юм дотор 15-д нь хөтлийн цемент шохооны үйлдвэр гэж орсон. Тэр заалтыг хүчингү болгох шийдвэр гарч байна. Ямар ч байсан энэ шийдвэрийг хэрэгжүүлээд цаашид хэрэггүй гэдгээ дахиж ярилцах шаардлага гарна. Хөтлийн цемент шохооны үйлдвэр бүрэн хүчин чадлаараа ажиллаж чадвал жилд 1 сая тонн цемент 65 тонн шохоо үйлдвэрлэх боломжтой гэдгээ. Харамсалтай нь хувьчлалын замаар орж хулгайн замаар гулсаж явсаар хариуцах эзэнгүй болчих үед улсад өр өгөөж өгөх биш үйлдвэрлэлийн дам эздэд ашиг өгч ирсэн юм а. Өнөөдөр тус үйлдвэр дээр яригдж байгаа хөгжлийн банкны зээлийг улс тэглэх халтангыг өөрсдөө нөхөж төлөх байдал үүсэж байгаа юм. Хөтөл компани зээл нэр холбогдсон 10 гаруй хүнийг авилгатай тэмцэх газар болон шүүх прокурорын байгууллагаас шалгаж байгаа гэх боловч байгаа унаж чадахгүй байгаа байдал асуудлыг улам хурцтуулж байна. Албаны ханш дэлхийн зах зээл дээр түүхэн дээд хэмжээнд хүрсэн гэсэн ч Монгол улс экспортын хэмжээгээ нэмэгдүүлж чадахгүй байна. Учир нь дотоодын үйлдвэрүүд болоод хайгуулын ажил
хойшилж байгаагаас болоод Төв банкн дээр төвлөрөх алтны нөөц хангалтгүй хэмжээнд хүрч байгаагаас цаашид экспортлыг нэмэгдүүлэх шаардлагатай болсон гэж сангийн сайд мэдээллээ. За зис алт ер нь манай гол экспортлдог түүхийдүүдийн үн бол ер нь нэлээд өндөр байна. Бидэнд маш тааламжтай үн. За харамсалтай нь бид одоо өссөн хэмжээгээр экспортлж чадахгүй байгаа нь маань одоо маш боломж алдаж байна гэсэн үг. За алтны хувьд бол одоо бид одоо юу гэдэг хил давуулж худалдаалах ч гэдэг юм экспортлох ийм одоо ийм техникийн хүндрэл гарч ирдэггүй. Төв банкн дээр шууд л ерөөс тухайн өдрийн Лондонгийн ханшаар шууд худалдаж авдаг. Манай одоо Төв банкны нөөцийг бүрдүүлдэг. За дээрэс нь бид одоо өөрсдөө алт олборлдог. Өөрөлд гадна одоо газрын хөрсөн доороо ийм валютын нөөцтэй байдаг ийм онцлогтой эдийн засаг. За сүүлийн жилүүдэд засгийн газар Төв банкнаас хамтран хэрэгжүүлсэн энэ алтны зах зээлийг либералчлах энд нэлээдгүй үр дүнгээ өгсөн. За татварын бодлого, энэ амнаатын бодлого дээр ч гэсэн тодорхой хэмжээний үр дүн өгсөн байна. За сүүлийн жилүүдэд энэ Төв банк тогтмол дор хаяж 20 тонн алт одоо хүлээж авч байгаа. За энэ бол бас баггүй ийм амжилтанд хүрсэн тоо. За энэ жилийн хувьд мөн энийг одоо нэмэгдүүлэх ямар боломж байна вэ гэдэг талаар өнөөдөр Төв банкны эрхлэгч мэдээлэл өгсөн. За тэгэхээр ер нь бол олборлоод гаргацсан алтыг бол Төв банк ямар ч саадгүй авдаг. Тэгэхээр алтны олборлолт одоо үйлдвэрлэл дээр бид онцгой анхаарч ажиллах шаардлагатай гэсэн юм богино хугацаанд. Гэхдээ энэ сүүлийн жилүүдэд за уул уурхайн сайдын өгж байгаа мэдээлэл сүүлийн жилүүдэд манай энэ хайгуул сайн хийдэг. Хайгуул үндсэндээ бараг зогссон. За тийм учраас одоо байгаа ямар стратегийн боломжтой одоо хурдан хугацаанд алтны үйлдвэрлэл яваад энэ тушаалтан дээр одоо шууд онцгой одоо нэмэлт өгөх ач холбогдол өгөх ийм уурхаанууд юу вэ? За энэ дэр бол уурхайн яамнаас одоо ажиллаж байна. За үнэхээр одоо богино хугацаанд үйлдвэрлэл нь яваад Төв банкны валютын нөөцдөр одоо нэмэгдэх боломжтой ийм уурхаанууд байгаа бол засгийн газрын зүгээс энэ дэр онцгой ач холбогдол өгч одоо хамтарч одоо тусалж ажиллана, бодлогоор одоо дэмжлэг үзүүлж ажиллана гэж өнөөдөр ярилцлаа. Төлбөрийн тэнцэл 500 сая Америк долларын алдагдaltaй гарсныг өчигдөр Төв банкнаас мэдээлж байгаа. Учир нь гадагшаа урсаж байгаа валютад хяналт тогтоох боломжгүй болсон. Өөрөөр хэлбэл экспортын бараа бүтээгдэхүүн хязгаарлалттай байгаас болоод импортоор орж ирж байгаа ялангуяа тансаг хэрэглээний бараа бүтээгдэхүүн хэмжээгээр орж ирж татвар бага байгаагаас шалтгаалж үнэн ханш тэнцвэргүй байна гэдэг мэдээлэл өгöd байгаа. Тэгвэл үүн дээр гишүүд дараах тайлбаруудыг хийж байна. Өчигдөр Монгол банкнаас мэдээлэл хийхдээ өнгөрсөн оны нийт импортын дүн 7 тэрбум Америк доллар гарсныг мэдээлсэн. Үүний 500-аас 600 сая Америк долларыг суудлын автомашин авахд зарцуулж байжээ. Энэ онд ч импорт үүсэх хандлагатай байгаа. Ачааны машин биш, суудлын машины импортыг түр хязгаарлах, хориглох эсвэл гайлан албан татвар нэмж экспортын орлогоо нэмэгдүүлэх боломжтой гэж харж байгаа юм а. 2022 оны 2 дугаар сарын байдлаар нийт импортод 1.3 сая Америк долларын төлбөр тооцоог хийжээ. Үүний 5%-ийг машин тоног, 14%-ийг хүнсний бараа, 55%-ийг шатхуун эзлэж байгаа бол 12%-ийг барилгын материал тус эзэлсэн байна. Инфляц өнгөрсөн сард улсын хэмжээнд 14, харин нийслэлд 15% өсжээ. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний 50%-ийг импортын зүйлс бүрдүүлж байна. Импортын барааны үн ихээхэн өссөн нь инфляцид нөлөөлсөн гэж харж байгаа юм а. Тиймээс цаашид төвчж болох зардлыг хэмнэхийн тулд тансаг хэрэглээг танах, татварыг нэмэгдүүлэх саналыг улсын хурал болон засгийн газар түрүүлээд байна. Тэгвэл үүнд зарим улсын хурлын гишүүд дараах тайлбарыг хийлээ. Өнөөдрийн энэ валютын хомсдол болцсон, валюта ханшны өсөлт болцсон энэ үед ярих нь өөрөө жоохон тохиромжгүй сэдв. Энэ бол зүгээр ер нь нийт улс орны хэмжээнд тансаг хэрэглээнд татвар ондуулдаг зүйл байдаг. Энийг манай гишүүд бас ерөнхийдөө хэлэлцээд явж байгаа. Гэтэл өчигдрийн асуудал юундаа байна вэ гэхээр шал өөр юм байгаа байхгүй. Яагаад ийм их хэмжээний одоо мөнгө рублээр солигдчихвч гэдэг юм. Иргэд тэрийг л гол нь сэтгэлэн зовоод байгаа шүү дээ. Яг энэ үед валютын нөөцөө бид нар яг хадгалж чадчихэв нөө. Яагаад хүмүүс одоо валют чөлөөтэй сольж авч чадахгүй байна вэ? Энийг цагт нь одоо зөв зохион байгуулж чадаагүй мó? Цагт нь зөв энэ дээр дохио өгөөд арга хэмжээнүүд авч чадаагүй мó гэдэг л гол арга байхаас биш тэр татварын одоо импортын өндөр одоо юу гэдгийг тансаг хэрэглээнд татвар авах бол яг өчигдрийн асуудалтай төдийлөн холбоогүй сэдв. Зүгээр би бол энэ бол асуудлыг зүгээр нэг булзааруулсан, бүрхэгдүүлсэн тайлбарл гэж харж байна. Гэтэл байдал бол маш хүнд хэмжээнд орсон байна шүү дээ. Одоо хүмүүс иргэд бол сандарцсан байна.
одоо валют нь олдохгүй гадагшаа явах гэж байгаа хүмүүс яах вэ, ийх үү. Тийм учраас энийг одоо зохицуулах, үн ханшийг барих асуудал. Ер нь бол дандаа ингээд нэг хайрцаглалнаас гарч сэтгэхгүй болгоомжилсан дараа нь асуудалд орохгүй байхсан ч гэдэг юм нэг тийм өнцгнөөс асуудалд өнөөдөр хандах цаг нь биш. За тийм бол ялангуяа тэр тансаг хэрэглээ гэхээр за ланд 300 лекс 570 энэ төргээ ярьж ах шиг байлээ те. Тэрийг хичнээн хүн хэрэглэдэг байлээ. За нэг 300-аас 500 сая төгрөгөөр одоо борлогдлоо гэдээ үсгээд нэг тэдэн тэрбум энэ төргээ тооцоо хэлж илээ л те. Энэ өөрөө өнөөдөр Монголын валютын нөөцийг одоо нэмэгдүүлэх юм уу, долларын ханшиг 3000-д барих энэ бол гарц биш ээ. Харин ч импортоор юм орж иржээж мөнгө эргэлдэж ингэж харин бид нар төгрөгийн ханшиг тогтвортой барихаас ш орж ирж байгаа юмнуудыг боомлохлоо эргээд харин өссөн шүү дээ. Тэгэхээр яаж хандсан одоо макро эдийн засгийн төвшин ч гэсэн аваад үсгээд энэ бол шийдэл биш, гарцч биш. Тэгэхээр томоор харж асуудлаа оруулж ирж төрөөс баримтлах мөнгөний бодлоготойгоо юм уу эсвэл төсөвтэй үйж ийм өөрчлөлтийг яралтай хийгээд их хурл муралдгаа ярьж энийг шийдэхийн оронд хязгаарлан зогсоон болно гэдэг бол биш. Энийг бол би одоо яагаад ийм ярьж байгаа юм бол гэж гайхаал байна. Тансаг машинаар дамжаад, тансаг гар утсаар дамжаад Оросын холбооны улс руу бэлэн мөнгө биш хэлбэрээр урсчих вэ гэж бас урьдчилан сэргийлж байгаа юм байна, тий. Зөвхөн яг машин аваад явчвал эн чинь мэдээж хэрэг доллараар үнэлэгдэж байгаа шүү дээ. Тэгэл буцаага тэр нь бас одоо нөгөө талдаа бас одоо ингээд асуудлууд үүсэт явчих магадaltaа гэж одоо та бол ойлгож байгаа бах. Тэгэхээр одоо асуудал хэзээ хэдийгээр оройтсон ч гэсэн яг энэ ер нь бол би бол юу гэж үздэг гэвэл ялангуяа том мотортой шин тий одоо тансаг хэрэглээний машины татварыг бол нэмэх нь зөв л гэж үздэг. Дээр нэг 3 жилийн өмнө или 4 жилийн өмнө нэг 7 татвар гэдэг нэг яригдсан шүү дээ. Энэ дотор чи энэ татвар байсан. Тэгэхээр энийг бол одоо бас тухайн үед нэг тийш нь гуйлаад явцсан. Тэгээ буцацсан шүү дээ. Тэрнээс биш тансаг хэрэглэн дээр бол татвар тавих нь бол зөв. Түүнчлэн Төв банкнаас өгч байгаа тооцооллын хэмжээнд ланд 300 машин гарснаас хойш энэ машинд зориулж 500 гаруй сая доллар нөөцөс гарсан гэж мэдээлсэн. За ийм хүнд үед цаашдаа ч олон асуудал тодорхойгүй байгаа үед стратегийн гол импортын бүтээгдэхүүн дээр онцгой анхаарах хэрэгтэй. Уул уурхайн цэцлэгээний материал, бордоо гэх мэт бүтээгдэхүүн анхаарч зарим төвчрөх зүйл дээр их оронж байх хэрэгтэй хэмээн сангийн сайд сануулж байгаа юм а. Хурд группийн барьсан хүннөө 2222 орон сууцны хорооллын 2 дугаар ээлжийн тоот байрны нэг давхрын бохирын хоолой задарснаас болж за оршин суугчид 2 өдрийн туршид усан давтаад байна. Тэгвэл тухайн одоо засвартай холбоотой асуудлыг хинт хаана хандхаа мэдэхгүй байна. Сая 3 сарын 21-ний орой 8 цагийн алдад гарсан зүйл юм. Энийг болохоор өмнө нь гэхдээ нэг удаа гарч исэн. Тэр үед бол доор подолд асгарч исэн. За тэгээд айлуугаа орох хэмжээ нь болохоор 21-ний 8 цагийн үед 2.0-аас сагаж гарч иж байгаа. Тэр 90 айлын 0-ын бохирын уус нь айлуугаа орж ирж байгаа гэсэн. Ямар ч шавхах боломж байхгүй. Дээрээс нь бүр ухаан мэдрэхгүй хоёр талаасаа баа шээстэйгээ бүх юмтайгаа сагаж гарч ирээд тэрийг нь шуурхай алба гэсэн чинь хүнээс шуурхай алба гэж байдаггүй юм байна. Дээрээс нь сүүхийн албанууд залгасан чинь сүүхийн албанаас ч гэсэн бид нар өөрсдийнхөө доор подолынхаа усыг яа гэж яхад танах руу орж чадахгүй нэ гэд одоо сая манай гэрийн байдлыг очиж харсан мэт дээ те бүр самарцсан энэ байдлаараа 2 өдөр явж байгаа байхгүй юу. За ингээд явсаар ийм учиртай нэг би нааша чаашаа 2 өдрийн дотор хоол нойргүй хүүхдүүдэд чирээд ингээд машинтаа шалах ингээд аваа явж байгаа хар хүн байхгүй хар хүнтэй бол үлдээч штэ хар хүн байхгүй нэ тэгтэл ингээд нааша чаашаа өчнөө яваад явахад би ингээд хүүхдэд чирээд аваа явж байна миний асуудлыг хурдан шийдээд өгчөөж хаана хандах юм бэ яах юм бэ гэсэн та даатгал дээр оч. Бид нар эндээс нь актыг нь бичээд үгүй. За би мэрэгжлийн хэлт рүү ярьсан мэрэгжлийн хэлтэнд мэддэг ч юм байна. Ийшээ мэрэгжлийн хэлтэнд шалгалт оруулъя. Энд чинь ингээд цаанаасаа ингээд бүглэрсэн юу үгүйг шалгуулъя. Эсвэл бохирын сангийн мангийн буруу холбоонд манбалт байна те. Шалгаад үзээд өгөөч гэсэн чи бид нар мэдхгүй гинэ. Та тэр хот байгуулдаг бай. За би тэр хот байгууллагын дахиад ярьлаа. Тэгсэн чи бас мэддэг амтан байхгүй. Тэгтэл энд өнөөдөр 17 хүн улсын комисс хүлээгээд авцсан байна. Гар хэсгээ зураад. Тэгээ би энэ нөхдүүд рүү ярих гэж холбогдсон чинь байдгүй. Энэ нөгөө хүлээж авсан гарын үсэг зурсан нөхдүүд рүү том өрөө галтайгаа бүр тэр чиг рүүгээ орцсон. За тэгээд энэ асуудлыг шийдээд өгч хариуцлага оруулаад өгч гэсэн чинь өөдөөс инженерүүд нь инээгээд байгаа. Би орой шөнийн 2 цаг болт хүүхдүүдэд гадаа байж байгаа байхгүй юу. За энэ хариуцлага оруулахгүй бол баасны халдвар цаашлаад эрүүл мэндийн асуудал яригдж байгаа. Баасны халдвар гэж юм гарнаа нэрээ хөхөд ямар ч дархлаа байхгүй. Бид нар эрүүл мэндийн асуудлаа ингээд шийдвэл бид нар одоо хаана ч байх уу гэсэн чинь бид нар тэр чинь мэдэхгүй байна. Мэдэхгүй. Тэнд бүр шуурхай алан малв гэж байна гэж байдаггүй юм байна. Онцгой монцгой ийм гал мал аюул гарлаа гэхээр танаа хариуцдаг хүн байна уу? Байхгүй.
Тэгээ та 2 өдөр яваад яг хариуцагч хүнийг олоогүй. Олоогүй л энэ. Одоо бол ороогүй аргаа ороод буцаад иргэн анх захиалсан газараа л хүрээд ирлээ. Одоо сая диж аахгүй 2 хоног өнгөрчээд хахад буудал байрлуулад өгийд гэж штэ гэд ингээд ийм яриад хинэггүй ярьж байгаа зүтэй. Бүхэл бүтэн хүний амьдрал орох оронгүй болчоод бас эстэйгээ зуралдаад ингээ явж байхад чинь тэнд байраа зарах гал сурчлаа сууж байгаа байхгүй юу? Үргэлжлүүлэн зарим мэдээллийг хураан хөлөг хүргэж байна. Монгол улс 2021 оны улиралд дунджаар 119 сая Америк доллартай тэнцэх хэмжээний рублийн гарах урсгалтай байжээ. Өнгөрсөн оны 1-р улиралд 116 сая Америк доллар, 2-р улиралд 113 сая Америк доллар бол 3-р улиралд 118 сая Америк доллар, харин 4-р улиралд 129 сая Америк доллартай тэнцэх хэмжээний рублийг гадаад төлбөр тооцооны зориулалтаар Монгол улсаас гадагш шилжүүлсэн байна. Рублийн гарах урсгалд хойд хөрштэй хийдэг худалдааг санхүүжүүлэх буюу Орос улбаны улсаас нийлүүлэгддэг бараа үйлчилгээний төлбөрт зарцуулагддаг юм. Уг үзүүлэлт 1-р улиралд тогтвортой байсан юм. За энэ оны эхнээс 18-ны хүртэлх хугацаанд 100 сая Америк доллар байсан нь ердийн үеийн дундаж үзүүлэлтэд ойролцоо юм а. Хөгжлийн банкны эрх бүхий албан тушаалан холбогдсон хэрэг бүртгэлийг 33 хэрэг мөрдөн байцаалтын 7 хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа явуулж байна. Мөрдөн байцаалт явуулсан 7 хэрэгээс 2 хэргийг хэрэгсэхгүй болгож 2 хэргийг шүүхэд шилжүүлэн шийдвэрлэжээ. Тухайлбал Мөнхбаатнарт холбогдох хэргийг яллах дүгнэлт үйлдэж шүүхэд шилжүүлсэн. Уг хэргийг шүүхэд Отогчулуу, Шинбаатар нарт холбогдох хэргийг хэрэгсэхгүй болгож Мөнхбаатыг гэмт хэрэг үйлдсэн гэм буруутайд тооцож хүн хилцэх хугацаа дууссан үндслээр ялаас чөлөөлсөн бол Инвестec компанийн нэр бүхий хүмүүст холбогдох хэргийг эрэг хэргийн анхан шатны шүүхээс хянах хэлцээд прокурорт буцаасан байна. Хуульцсан байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар улсын бүртгэлийн ерөнхий хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг хэлэлцлээ. Зөв өөрчлөлтөд үндсэн 2 асуудлыг тусгасан юм. Одоогийн хуулиар регистрийн дугаарыг ил харагдах бичилтээр бичиж байгаа эрх зүйн зохицуулалтыг өөрчилж, иргэн нэмлэхийн санах хойд иргэний овог нэр эцэг эхийн нэр, өөрийн нэр иргэний бүртгэлийн болон регистрийн дугаар, хүйс оршин суугаа газрын хаяг тоон гарын үсгийг мэдээллийг тусгах юм а. Монгол улсын иргэдэд олгогдож буй иргэн нэмлэхтэр иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээлэл ил харагдах бичилтээр хийсэн байдаг. За иргэний оршин суугаа газрын хаягийн мэдээлэл ил бичигдснээр иргэдэд багагүй хүндрэл бэрхшээлийг бий болгодог тул уг мэдээллийг иргэн үнэмлэхний санах хойд тусгахаар заажээ. Мөн хуулийн төслийг хэлэлцэх үеэр хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбатар иргэн бүрд төртэй харилцдаг имэйл хаяг нэх Facebook болон бусад нийгмийн сүлжээний компаниудаас Монголд төлөөлөгчийн газраа ажилуулахыг шаардах хуулийн төсөл боловсруулж байгаа талаар мэдээлэл өгсөн юм а. Шүүхийн шийдвэр хүсэх тухай хууль хэвлэл нийтлэг эрхийг хориглож хязгаарласан заалт байхгүй. Гэтэл Батүлийг 409-р ангид хоригдсан мөчөөс эхлээд хэвлэл нийтлэг эрх чөлөөг нь хязгаарлаж эхэлсэн. Үүнийг манай үйлчлүүлэгч эсэргүүцэж үлсгэлэн зарлаж байна хэмээн Батүлийн өмгөөлөгч бүрдулам мэдээлэл эхлүүллээ. Хуульд бол ямар ч хэвлэл нийтлэг эрх чөлөөг хязгаарлахгүй одоо ясгүй гэдэг зүйлийг бол тодтогч хэлхийг хүсэж байна. За Монгол улсын үндсэн хуулийн 2-р бүлгийн 14-р зүйл та бүхэн мэдж байгаа. Монгол улсын иргэн хэвлэн нийтлэх болоод үг үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрх чөлөөтэйгээ заасан байгаа. Бүр эрх чөлөөтэй. Энэ эрх чөлөөгөө баталгаатай эдлэнэ гэсэн байгаа. Баталгаатай эдлэн гэдэг нь ямар ч хуулийн хязгаарлалт байхгүй гэсэн үг. За Монгол улсын үндсэн хуульд дайн болон онц одоо байдал зарласан тохиолдолд хүний үндсэн эрх одоо хүний эрхийг хуулиар хязгаарлана. Гэхдээ энэ нь хүний үндсэн эрх итгэл үнэмшилтэй байх энэ хэвлэн нийтлэх эрх чөлөөг үл хөнднө гэсэн ийм залт байна. Батүл гэдэг хүний хувьд бол би та хүнд нэг зүйлийг хэлье. Энэ хүн бол өөрийгөө суллаач, би хэлмэгтчлээ, би гэм буруугүй шүү гэсэн ийм зүйлийг бол ярьж үсгэлэн зарлаагүй. Энэ хүний гол одоо санаа бол Монгол улс өнөөдөр ардчил хүний эрхийн түвшин маш аюултай түвшинд хүрсэн байна. Өнөөдөр Путинийг одоо шүүмжилт бичээд Украиныг одоо талаар үзэл бодлоо илэрхийлээд дайныг буюу одоо инх тайвныг эрхэмлэх бодлогыг одоо ингээд өөрийнхөө үзэл бодлоор одоо урайлж ингэж хэлснийхэн төлөө энэ хүний хэвлэн нийтлэх чөлөөг хаасан. За Монгол улс 90 оноос хойш хүмүүнлэг иргэний ардчилсан эрх чөлөөд тусгаар тогтносон бүрэн эрхэд бүгд найрамдах улс болсон. Бид нар бол гадны колони улс биш. Бид нар бол эзлэгдсэн орны иргэд биш. Өнөөдөр яагаад Путинийг шөмжилж бичснийхэн төлөө энэ хүний хорих одоо энэ эрхүүдийг хорж байгаа юм бэ те?
Батүлийн хүч удаа аав нь 3 дугаар сарын 7-нд Путиний колоничлол иргэн сэрэгхүү гэх утгатай нийтлэл бичих гэж байхад нь хэвлэл нийтлэг эрхийг нь прокурорын байгууллага хаасан. Тиймээс надаар дамжуулан нийтлэлийнхээ санааг олон түмэнд хүрэхийг хүссэн. Тус нийтлэлд Орос шиг том гүрэн, Украин, Монгол шиг жижиг улс орнуудыг дээрлэхэж хавчиж болохгүй гэх агуулга байсан хэмээн мэдэгдсэн юм. Бичсэн нийтлэлийг нь хураангуулж тамирт хүргэе. Путин дайны дэлхийн их таймны бэлэгдэл болсон Олимпийн наадмын үеэр дайн эхлүүлнэ гэдэг нь тэрээр өөрөөсөө босод хэнийг ч тэр ямар ч улс орн байсан басамжж өдөөн атгаа зогсохгүй хүн төрөлхтний эсрэг гэмт хэрэг хийж байна. За Орос шиг том гүрэн одоо түрүү манай хөрвдүүлэн хэллээ. Украин, Монгол шиг жижиг улс орнуудыг дээрлэхэж авчиж болохгүй. Үүнийг зүгээр хараад суул бид ч тэдний хувьд дарамтлж болдог хулчгаар ард түмэн гэж харагдах болно. Цаашдаа үргэлж бид тэдэнд гутаанд оромжлуулах болно. Ардчлал, инх тайван үнний төлөө бид ямагт тэмцдэг байх ёстой. Тэгж байж бид жинхэнэ эрхчлөө тусгаар улсын бодлогоо хэрэгжүүлж үүнд бусад улс орнууд итгэл үнэмшилтэй хамтран ажиллах болно. Үүнийг залуучууд минь ойлгож өөрсдийнхөө төлөө ирээдүйнхөө төлөө дуугараа. Эр зориг хизээд ялгуулсан байдаг юм аа. За мөн Монголын нийт сэтгүүлч, нийтэлчдэг энэ аимшиг дайныг эсэргүүцэж үзэл бодлоо нээлттэй, зоригтой илэрхийлж хэвлэн нийтлэг эрхчлөөгөө хамгаалалаар хэмээн уриалсан. Ийм зөвлөгийг л бичсэн байж. Өмгөөлөгч хоёр нь Батүлийг өөрийгөө суллаач, би хилмигдчихлээ гэж өлсгөлэн зарлаагүй. Владимир Путинийг шүүмжилж Украины талаар үзэл бодлоо илэрхийлж, инх тайванд урайсныга төлөө хэвлэн нийтлэг эрхийг нь хаасныг эсэргүүцэж өлсгөлэн зарласан гэдгийг тодотгож байлаа. Мөн дээрх асуудлын талаарх гомдлыг 20 анги болон прокурорын байгууллагад удаадараа тавьсан. Гэтэл ямар ч хууль ёсны үндэслэл бүхий тайлбарыг өгөхгүй байгаа учраас зам ёсныхоо эрхийг шаардаж өлсгөлэн зарлахаас аргагүй хүрсэн гэж мэдэгдэж байна. Улсын хурлын энерги бүхий 11 гишүүн санаачилсан. За хит чихэрлэг ундааны хэрэглээг бууруулах тухай хуулийн төслийг боловсруулж өнөөдөр улсын хурлын дарагт өргөн бариад байна. Өөрөлдвөл Монгол Улсын хэмжээнд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд ундааны хэрэглээ өндөр хувьтай байгаагаас шүд цоорох болон бусад төрлийн өвчлөлүүд нэмэгдэж байгааг анхааруулж байгаа юм. 5-аас 12 нас буюу сургуулийн насны хүүхдүүдийн дунд чихрийн хит хэрэглээ өндөр үзүүлэлттэй байгаагаас шүд цоорох өвчин цаашлаад 7-аас 12 насны хүүхдүүд дунд тархалт өндөр байгааг эрүүл мэндийн байгууллагаас сануулж байгаа юм. Эрүүл мэндэд хортой сахарын агуулмж өндөртэй хүнсний бүтээгдэхүүн хэрэглээг хязгаарлах шаардлагатай гэж гишүүд үзэж байна. Энэ хүрээнд хит чихэрлэг ундааны хэрэглээг бууруулах тухай хуулийн төслийг санаачилжээ. Өөрөөр хэлбэл нийт хүн амын сахарын хэрэглээний 65%-ийг ундааны хэрэглээ эзлэж байна. Тийм учраас цаашид хэрэглээг бууруулахын тулд импортын татварыг нэмэгдүүлэх, харин эрүүл мэндэд хоргүй сахарын агуулмжтай ундааны татварыг хэвээр үлдэх хэрэгтэй хэмээн мэдээллээ. Импортын хувь хэмжээ бол их бага байдаг юм байна. Ерөнхийдөө 8% нь чихэрлэг ундаа импортын ундаа орж ирдэг. За 92% нь дотоодын үндэсний үйлдвэрлэгчдийн ундаа эзэлж байгаа. За энэ ундааны хэмжээг үзэхэд бол ялангуяа хүүхдүүд сургуулийнхаа ойр орчмоос энэ чихэрлэг ундааг авдаг гэсэн судалгаа бол 68%-ийг эзэлж байгаа юм. 68%. Тийм учраас эцэг их бид хянах боломжгүй ийм ажлуудыг яг дэлгүүрт нь лангуун дээр нь үнээр зохицуулах энэ зохицуулт бол дэлхийн улс орнуудад хамгийн үр дүнгээ өгсөн байна. Өнөөдрийн байдлаар дэлхийн хөгжиж байгаа өндөр хөгжилтэй 50 гаруй оронд яг энэ хуулийг хэрэгжүүлснээр үр дүнд хүрсэн. Тэрнээс бид нар эцэг их нь хүүхдэд зааж өгөх сургуулийн орчин нөлөөллийн ажлууд хийдэг боловч энэ нь төдийлөн үр дүнд хүрэхгүй байгааг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын энэ олон судалгаанууд нотолсон байгаа. Хэдийгээр засгийн газраас үдийн цаг үдийн хоол болгоод үдийн хоолнд өгж байгаа мөнгийг тэр бумаар нэмж байгаа боловч энэ асуудал бол шийдэгдэхгүй, хүүхдүүд маань бол тархалттай байсаар байна. Тэгэхээр Монгол хүний ер нь хүний хамгийн анхны хэрэгцээ бол физиологийн хэрэгцээ бөгөөд эрүүл амьдрах хэрэгцээ байгаа. Тэгээ Монгол хүүхдүүд тархалтаараа Азад 1-р байранд 2-р байранд ингээд ороод жагсаад явж байна гэдэг бол үндэсний аюулгүй байдал буюу Монгол үндэстний хүнсний аюулгүй байдал нь Монгол үндэстний аюулгүй байдалд хэрхэн нөлөө үзүүлж байгааг харуулж байгаа ийм асуудал юм а. Тийм учраас энэ дээр бизнес эрхлэгчд нь бай, эцэг их эмээ өвөө төр хувийн эмчил хамтдаа энэ хүүхдүүдэд тархалтаа сэргийлэх энэ асуудалд бид нар хамтдаа анхаарах цаг болсон гэдгийг бол хэлье.
Дээрх хуулийн төслийг өнөөдөр улсын хурлын дарга Зандан шатар дүргэн барьсан бол за хэрвээ хуулийн төсөл дэмжигдэж батлагдвал 2024 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхлэхээр тооцсон гэж мэдээлж байгаа юм а. Дэлхийн альч бүс нутаг газар хооронд уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр цаг агаараас шалтгаалсан гамшигт үзэгдлийн давтамж нэмэгдэж байна. Иймээс цаг агаар маргааш ямар байх гэхээс илүүтэйгээр ард иргэдэд маргааш ямар эрсдэл хохирол учрах магадлалтайг таамагласан нөлөөлөлт суурилсан цаг агаарын үйлчилсэн мэдээг гаргах нь чухал байна. Дэлхийн хэмжээнд сүүлийн 50 жилийн цаг агаар уур амьсгал усны шалтгаантай 11,000 орчим гамшигт үзэгдэл бүртгэгдэж 2 сая гаруй хүний амнаас эрсдэж эдийн засагт $364 их $80 гар цохирол авч иржээ. Хамгийн сүүл гаргасан үнэлгээний тайланд ирээдүйд гамшигт үзэгдлийн давтамж эрж хүч улам нэмэгдэнэ хэмээн дурдгдсан байна. Иймд цаг агаарын мэдээллийг ард иргэдэд түргэн шуурхаа хүргэдэг болох шаардлага байна. Гэхдээ мэдээлэлд өнгөрөх биш гарах хор хөнөөл учирч болох эрсдлийг давхар тооцоолон хүргэх нь чухал гэдгийг цаг ууржид хэлж байна. Дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын цаг уурын байгууллагууд ер нь одоо бол цаг агаарын аюултай үзэгдэл болох гэж байна гэсэн одоо урьдчилсан мэдээ гаргахаасаа илүүтэй за ийм гамшигт үзэгдэл энд болох гэж байна. Тэнд болох гэж байна. Иймэрхүү хор уршиг дагуулж болох магадлалтай юм гэсэн үр дагаварт нь суурилсан тийм сэрэмжлүүлэх мэдээ өгөх ийм чиглэл рүү дэлхийн нийтээр хандаж байна. Энэ үнд одоо үндэсний цаг агаарын албадууд анхаарах хэрэгтэй байна гэсэн энэ санааг л дэлхийн цаг агаарын байгууллагаас дэвшүүлсэн байгаа юм. Одоо Монголын цаг агаарын байгууллагч гэсэн одоо энэ лүгэн хандаж энэ олон нийт гамшигаас хамгаалах байгууллага зөв орон нутгийн засаг захиргааны байгууллагууд яамдтай хамтарсан энэ чиглэлийн одоо үйл ажиллагаа явуулах шаардлагатай болж байна гэсэн юм дохио өгч байна гэж ингэж хэлэх гэсэн. Хэрвээ цаг агаарын гамшигт үзэгдлийг цаг хугацаа орон зайн өндөр наривчлалтай гаргаж чадвал ард иргэдийн амнаас өмч хөрөнгийг эрсдлээс урьдчилан сэргийлэх боломжтой. Ингийн тулд харин өндөр зэрэглэлийн тоног төхөөрөмж мэрэгссэн боловсон хүчин Монгол улсад шаардлагатай байна. Тодорхой сумын нутгаар байдаг. Одоо дэлхийн өндөр хөгжилтэй орнуудад нийслэл хотын тэр зүрэгт тийм үзэгдэл болно гэж хэлэх тийм төвшөнд хүрчээд байна шүү дээ. Одоо бид нар бол тийм төвшөнд явах хэрэгтэй байна гэж би хэлээд байгаа. Тэгэхээр тэнд чинь өндөр мэргэжлийн инженер техникийн ажилтнууд хэрэг болно. Ирмэнийг одоо өндөр хөгжилтэй орнуудад бэлдээ гэсэн санаа гэж би хэлэх гэсэн юм л да. Цаг агаараа шалтгаалсан гамшигт үзэгдлийг эртнээс сэрэмжлүүлэх тогтолцоог төгөлдршүүлэх нь Монгол улс шиг эрс дэрс уур амьсгалтай улсуудын хувьд чухал юм а. Дэлхийн уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зохицох хорооны тооцоогоор хэрэв хөгжиж бууран энэхүү тогтолцоог бий болгож чадвал жилд 3-аас 16 тэрбум долларын хохирол амсгаас зайлж чадна гэжээ. Үргэлжлүүлэн зарим мэдээллийг хураан хөлөг хүргэж байна. Нийслэлийн хүн амын хаврын улирлын хүнсний хэрэгцээнд зориулан бэлтгэсэн махыг 3 дугаар сарын 25-ны өдрөөс эхлэн худалдан борлуулах засгийн газрын шийдвэр гарчээ. Үхрийн ястаа мах 8,900 төгрөг, хоньных 8,300 төгрөг, ямааны мах 7,100 төгрөгийн үнээр 9 төгрөгийн 468 хүнсний дэлгүүрээр худалдаалах юм а. Үүнээс гадна аж ахуйн нэгжийн үйл ажиллагааны зардлын зүрэг нөөцийн махны борлуулалтын татварыг цахим төлбөрийн баримтын системд нийслэн олгож байна. Нийслэлийн хүн амын хаврын улирлын хүнсний хэрэгцээнд 23 аж ахуйн нэгж нийт 12.6 мянган тонн махыг нөөцлөн бүрдүүлжээ. Нийслэлийн мэргэжлийн газарт оны эхний 3 сарын байдлаар 1644 алтан бичиг 806 өргөдөл гомдол ирсэн. Эдгээр 132 гомдлын дагуу улсын байцаагч нар хяналт шалгалт хийж 14 аж ахуйн нэгж 5 иргэнд 53 сая төгрөгийн торгуул зөвшөөрлгүй 27 байрлагад прокурорын албан даалгавар гаргуулж үйл ажиллагааг зогсоосон байна. Орчин аюулгүй байдлыг хангуулах талаар тодорхой ажлуудыг зохион байгуулжээ.
Үүнд Улаанбаатар хотын өнгө үзэмжид сөргөөр нөлөөлж байгаа болон 7 сар буюу түүнээс дээш хугацаанд барилга ухсралтай үйл ажиллагаа зогссон. Орчиндоо эрсдэл учруулж болцсошгүй барилга байгууламжуудыг хамгаалалтын горимж шилжүүлэх үүрэг даалгаврыг захиалагч 54 аж ахуйн жирэгдэд хүргүүлсэн байна. Үүнд Баянзүрх дүүрэгт 12, Баянгол дүүрэгт 12, Сүхбаатар дүүрэгт 8, Сонгоорхон дүүрэгт 6, Чингэлээ дүүрэгт 5, харин Хан уул дүүрэгт 11 барилга байгууламжид орчны аюулгүй байдлыг хангуулах болон хамгаалалтын горимж шилжүүлэх мэдээллийг хүргүүлжээ. Хүн амын нас хүйс эрүүл мэндийн эрсдэлд суурилсан зөнхлөн тохиолдох халдварт болон халдварт бус өвчнөөс үрдчлэн сэргийлэх, эрт илрүүлэх хүслэх шинжилгээ онцлогоонд хамруулах ажлыг энэ оны 5 дугаар сарын 1-ээс орон даяар зохион байгууллаа. Үүнд насанд хүрэгчид 19 төрлийн үзлэх шинжилгээ онцлогоонд хамрагдах юм. Тухайлбал зүрх судасны өвчин, чихрийн шижин сүргээ, сэтгцийн эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээ, эмнэлзэн үзлэгээр эрүүл мэнд, бие бэлтрийн үнэлгээ, артерийн даралт хэмжих, лабораторийн шинжилгээгээр биохим, цус болон шээсний ерөнхий шинжилгээ, глюкоз, пап, сорил, гепатит Б, С вирус болон Тимбүү, ХТХВ илрүүлэх хурдчилсан сорил, багшин шинжилгээгээр зүрхний захиргаамжлаг, улаан хоолой хотоодны дуран, цээжний рентген шинжилгээ, хөх хэвлийн бамбайн хит 50 шинжилгээ хийхээр давалжээ. 18 хүртэлх насны хүүхдүүдийн дунд 6 төрлийн үзлэх шинжилгээ онцлогоонд хамруулах юм. Тухайлбал халдварт бус өвчин болон сэтгцийн эрүүл мэндийн эрсдлийн үнэлгээ, эмнэлзэн үзэлгээр амны хүндийн шүдний үзлэг, сүргийг үзлэх хийнэ. Хүн амын урьдчилан сэргийлэх эртэлрүүлэх үзлэх шинжилгээ онцлогоонд хамруулах үйл ажиллагаанд бусад салбарын оролцоог хангаж ажиллахыг ерөнхий сайд үүрэг болгожээ. Хөтөлбөрийн дараагийн хэсэг гадаад мэдээгээр үргэлжилж байна. Онцлог мэдээллийн хураан хүргэе. Зеленскийн Москватай тохиролцоонд хүрсэн асуудлуудаар Оросын талаас байр сууриа илэрхийлжээ. Улаанбуудын ханш өнгөрөгч 2 сарын дундаж ханштай харьцуулахад бараг 2 дахин өсөд байна. Үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. За Украин улсад болж буй нөхцөл байдалтай холбоотой олон улсын хэвлэл мэдээллүүдийн хэрэгслийн дамжуулж цаг үеийн асуудлаар мэдээллийн томыг үзэгч та бүхэндээ тоомлон хүргье. За Оросын Украинд явуулж байгаа сэргийн үйл ажиллагаатай холбоотой Оросын холбооны улс болоод Украиний хооронд энхийн хэлэлцээр байгуулах асуудлах яриа хэлэлцээ явагдаж байгаа. За энэ асуудалтай холбоотой Украиний ерөнхийлөгч Зеленский за Оросын холбооны улс болоод Украиний хоорондын энхийн хэлэлцээрийн хүрээнд Киевийн зүгээс Москватай тохиролцоонд хүрсэн бүхий л асуудлаар Украиний ард түмний саналыг сонсох шаардлагатай гэсэн мэдгэл гаргасан. За энэ мэдгэлтэй холбоотой Кремлийн зүгээс хариу байр суурь илэрхийлсэн байна. За Кремлийн хэвлэлийн төлөөлөгч Дмитрий Песковын хэлж байгаагаар нэгэнт хоёр талын хооронд хэлэлцээний хүрээнд тохиролцоонд хүрсэн асуудлаар олон нийтэд дэлгэц тавих нь бол яриа хэлэлцээг бодит үр дүнд хүрэхгүй. За мухардалд оруулах сөрөг талтай гэсэн байр сууриа илэрхийлсэн байна. Тэгэхээр альва хэлэлцээ явагдахад талууд зарим асуудал дээр буулт хийдэг. За зарим талаараа дэвшилттэй ахиц гардаг. За тийм учраас олон нийт зарим буулт хийсэн асуудлууд дээр хариу үзүүлэх нь бол мэдээж. Тэгэхээр хэлэлцээний нарийн ширэн зүйлүүдийг энхийн хэлэлцээр байгуулахдаа том зорилгодоо хүрэх хүртлээ. За хэлэлцээнд оролцогч талуудын итгэмжлэгдсэн төлөөлөгчдөр бусдаар бол нууц байсан нь бол хэлэлцээг амжилттай явуулж хэлэлцээр бий болох чухал процесс болдог учраас за Украиний ерөнхийлөгчийн саналыг бол дэмжихгүй байгаа Кремлийн талаас бол мэдэгдсэн байна. Тэгэхээр хэлэлцээ үр дүнд хүрэх одоогийн байдлаар бол давуу талтай оролцож байгаа Оросын холбооны улсын байр суурийг бол нэгсэн тэргүүн эрх ашигт бол авч үзэх ёстой гэдэг асуудал дээр бол олон зарим шинжээчд онцлсан байна. Тэгэхээр Оросын холбооны улсын Кремийг бүслэх төлөвлөгөө агаарын давталгаа болоод хуурай замын давталгаа бол үргэлжилж байгаа. Ийм учраас Оросын холбооны улс болоод Украиний хооронд зэвсэг хүчнүүдийн хоорондын ширүүн тулаан үргэлжилж байна гэдгийг бол олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгсэл бол дамжуулж байна. Тэгэхээр үүнтэй холбоотой Киевт бол өндөржүүлсэн хөл хорой тогтоогод байгаа. За мөн Оросын цэргийн давшилт урагшилж байгаатай холбоотой Киевээс ердөө 30 км-ийн зайтай байдаг Бориспол хотын оршин суугчдыг орон гэрээ орхиж өөр тийшээ явахыг сануулж байгаа талаарх
олон улсын одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл онцолж байна. Тэгэхээр Украины талын өгч байгаа мэдээллийн дагуу за Мариупол хотод хүнс тариа болоо эмнэлгийн хэрэгсэл цахилгаан болон усны одоо хомсдолд орсон. За Харьков хотод Оросын цэргийн үйл ажиллагаанаас болж бараг одоо 1000 орчим барилга байгууламж эвдэрч сүйдсэн. За Оросын тэнгисийн хүчин Украины хар тэнгисийн чухал бомб тулах Одессыг бол ийм одоо захын дүүргүүдийг бүсэлж явсан гэсэн мэдээллийг өгсөн байна. За түүнчлэн Украины жанжин штабын өгч байгаа мэдээлэлээр 15300 орчим Оросын цэрэг за Оросын холбооны улсын Украинд явуулж байгаа цэргийн үйл ажиллагаа эхэлснээс хойш одоо хүртэл одоо амь насаа алдаад байна гэсэн мэдээллийг бол өгсөн байна. За харин Оросын холбооны улсын талаас өгч байгаа мэдээллийн дагуу за Мариупол хотоос за 62000 гаруй одоо энгийн иргэдийг нүүлгэн шилжүүлсэн. За хүмүүнлэгийн коридорын хүрээнд бол гаргасан гэсэн мэдээллийг өгсөн. За эдгээр иргэд бол аюулгүй одоо газар бол шилжүүлсэн гэсэн мэдээллийг бол өгсөн байна. За мөн Оросын холбооны улсын зүгээс өрөндийн улс орнууд Украинд одоо цэргийн зэвсэг техник за ялангуяа цэргийн хөнөөлт зэвсэг одоо нийлүүлсээр байна гэдгийг бол онцолж байна. За Украинтэй залгаа улс орнууд за мөн Украины дотор одоо дөрвсөн зорон гэрээ орхисон гэсэн мэдээлэл өгсөн. За энэ тоо мэдээ нь бол Украины нийт ард иргэдийн 25% буюу 4/1-ийг бол эзэлж байна гэсэн мэдээллийг бол CNN онцолсон байна. Тэгэхээр ялангуяа Украины баруун одоо бүс нутгийн Львов хотод бол ихээр бол дөрвөсөд очсон. За Львов хот нь Польш руу гарах одоо чухал одоо төс хот учраас бол маш олон одоо Украины иргэд бол энэ хотод ирээд байна гэсэн мэдээллийг BBC өгсөн байна. Тэгэхээр Европын холбоо Оросын эсрэг ахин хориг арга хэмжээ авахтаа бэлтгэсэн за бэлэн байгаа гэсэн мэдээллийг Европын холбооны эрхүйхий төлөөлөл өгсөн. За харин Унгар улс Европын холбооноос Оросын эсрэг авах эрчим хүчний хоригт бол нэгдэх боломжгүй гэж үзэж за Европын холбооны шийдвэрт бол хориг тавихаа мэдгдсэн гэдгийг бол Оросын Russia Today хэвлэл мэдээллийн хэрэгсэл амжуулсан байна. Тэгэхээр Унгар улсын хувьд бол Оросын холбооны улсын эрчим хүчний хараат байдалд бол байдаг ийм улс. За ийм учраас Европын холбооны энэ хүү шийдвэрт бол санал нийлэхгүй байгааг бол онцлсон гэдгийг бол онцолжээ. За Европын холбооны гадаад хэрэг батлан хамгааллын сайд нарын уулзалтаар Европын холбооны аюулгүй байдлыг бэхжүүлэх хүрээнд 5000 хүртэлхтэй зэрэгтэй Европын холбооны аюулгүй байдалд одоо занал учруулсан аливаа асуудалд хариу арга хэмжээ авах зорилготой цэргийн бие бүрэлдэхүүнийг байгуулах, хуулийн эрх зүйн орчныг бий болгох шийдвэрт буюу одоо бодлогын баримт бичигт Европын холбооны гадаад хэрэг батлан хамгааллын сайд нар санал нэгдэж баталсан гэдгийг Европын холбооны төлөөлөл мэдгдсэн байна. За мөн нэгдсэн үндэсний байгууллагын дөрвөстийн асуудал ирсэн дээд комиссар за Украины дөрвөсөлд зориулж хүнс дулаан хүнжил гуц зэрэг одоо яаралтай шаардлагатай байгаа зүйлсийг цуглуулж за эдгээр хүмүүст бол хангах ажлыг зохион байгуулж байгаа гэдгийг бол CNN бол мэдээлсэн байна. Тэгэхээр Оросын холбооны улсын Украинд явуулж байгаа цэргийн үйл ажиллагаатай холбоотой за Оросын холбооны улс болоод Украин улсын дэлхийн хүнс болоод үр тарианы 30%-ийг бол ханган нийлүүлдэг улс. За ийм учраас дэлхийн улс орнууд энэ хүмүүнлэгийн буюу одоо хүнсний хямралт байдал үүсэх томоохон эрсдэл нүүрлж байна гэдгийг дэлхийн хүнсний хөтөлбөрийн төлөөлөл онцолж байна. За ялангуяа ойрох дорнд болоод хойд Африкийн улс орнуудад хүнсний аюулгүй байдал одоо нүүрлэх аюултай нөхцөл байдал үүссэн. За одоо ийм нөхцөл байдал нүүрлсэн учраас за хүнсний хямрал нүүрсэх эрсдлийг бол одоо дэлхийн хүнсний хөтөлбөрөөс анхааруулж байна. За тухайлбал ойрох дорндын одоо Турк улсын хувьд Украин улсаас энэ улаан буудан хэрэгцээний 90%-ийг бол хангадаг. За Ливан улсын хувьд бол 80%. За Лив улсын хувьд 40%. За Египтийн хувьд бол 30% Украин улсаас бол ханган нийлүүлдэг юм байна. За харин ойрох дорндын одоо иргэний дайнтай байгаа Йемен улсын хувьд бол 27%-ийг бол Украин улсаас бол худалдан авдаг гэсэн тоо баримтыг бол харуулсан байна. Тэгэхээр дэлхийн хүнсний хөтөлбөрийн одоо өгч байгаа энэхүү мэдээллийн дагуу ойрох дорнд болоод энэ хойд Африкийн улс орнуудад энэ хүмүүнлэгийн хүнсний хямралт байдал бол нүүрлж байна гэдгийг бол онцлсон. За түүнчлэн дэлхийн товарын зах зээл дээрх улаан буудан үн за энэ оны 1 болоод 2 дугаар сарын дундаж ханштай харьцуулахад одоогийн байдлаар бол 47% өсөд байгаа гэдгийг мэдээллийг бол дэлхийн хүнсний хөтөлбөр болоод олон улсын эдийн засаг шинжээч бол онцлсан байна. Тэгэхээр Оросын холбооны улс болоод Украины нөхцөл байдалтай холбоотой олон улсын хэвлэл мэдээллүүдийн хэрэгслийн цаг өгч байгаа цаг үеийн асуулах мэдээллийн таймыг өсгөх та бүхэнд таймлал хүргэлээ.
ингээд гадаад мэдээг сонирхох үзсэн явдал баярлалаа үзэгч та бүхэнд. Лав гарагийн мэдээллийн хөтөлбөртэй хамтаас үзэгчдэд баярлалаа. Өчиг сайхан өнгөрүүлээрэй.